За сайн бацхан уу? Баяраа байна. Наттай цог. Хүмүүл маань. За бид өнөөдөр 2022 оны Оскарт хоёр төгөлмөр дэвшсэн Netflix-ийн original Tick Tick Boom киноны тухай ярилцахад бэлэн болсон байна. Ерхдөө сэтгэл хөдлөлтөө хиндээ review маягаар яваад сүүлд ерхдөө нэлээд spoiler талдаа явна гэж бодож байна. За тэгээд энэ киног ерөнхийдөө хэр удаан хүлээ. Тэгээд ямар хөө хүлээлттэй байснаас чинь хэлээрэй. Миний тал хүлээлт байхгүй гарамц гэж мэдээг өгч байгаа. Тэгээд гинт 11 сарын хэр дунд орлоо. Гарсан байсан. Тэгээд үзнэ гэж бодсоор байгаа. Цаос кор хүлээл. Харин тийм миний өвчгсэг гарчих үеэр нь баг шиг мэдсэн. Тэгээд үгүй гэж бодсон. Үнэхээр нөө санаа байвч сачи хүрхгүй гэдэг шигтэй. Үнэхээр яг амжихгүй явсаар байгаа л Оскарын өмнөх шүн мөн баг үгүй яа. Үнэхээр фэшнтай байсан тул тэгээд үнэхээр үнэхээр гоё. Таалагдсан амир агир хүлээж исэн гэхэд яшаа гарцсан гэв. Өөрөө үсхий амир хүлээж исэн гэх юм уу? Тэгээд тэр агир сэтгэл төрсөн чамд хэр таалагдсан бэ? Нүлэн таалагдсан шүү. Ингээд амир онцгой юм онцгой сод юм байхгүй мөртлөө нэг тийм чимэг юм уу? Тиймэрхүү байсан агир таалагдсан. Ингээд Andrew Garfield аваагийн жүжиг төр болсон. Чимэг юм байли. Аха. Ирэхэд ойр шигэлтгүй ер нь л нэг мюзикл жанр үздэггүй төрлөө шүү дээ. Тэгэл мюзикл кино үзсэн. Ерхэд айгүй гоё байлаа. Тэгээд яталчгүй мюзикл тэгээ сайн бүтээл болохоор Лалалендийг санагдуулж байсан. Яг уу харьцуулж байгаа юм биш зүгээр л мюзикл болохоор бидний нэг үздэг болохоор биш. Сануулсан гэх юм уу? Тэгээд бас Disney Plus-ийн би буруу санаагүй бол 2020 онд нэлтэжсэн Clouds гэдэг кино байгаа. Хин Аргус, Сабрина Карпентер гэсэн жүжигчдийн бүрэлдэхүүнтэй. Тэгээд би дуусныхын нэрийг мартчихлаа. Зак Собиак гэдэг нэртэй хүний тухай. Ерөөхдөө уушны хор дотор өнгөрсөн дуу зохиоч дуулдаг байсан хүний тухай тийм амтарчсан бүтээл байхгүй юу? Тэгтээ бүмшиг адилхан. Тэгээд тэр кино бас үзег бол үзэрэй гэсэн санал болгомоор байна. Бас яг уу энэ мэт шиг маш сайн бүтээл биш гэдэг яг бас айгүй их таалагдсан гоё бүтээл байж чадсан гэдэг бас дурдмаар байна. За ерөөхдөө кино руугаа арах юм бол мэдээж бүхний ярианы сэдв болж байгаа Andrew Garfield гол зүйл. Тэгээд Vanessa Hudgens, Alexander Sheep, Robin the Jesus. Тэгсэн хүмүүс ихэд голлох дөрүүдийг бүтээж тоглосон байна. За чиний хувьд ямар хөө дөрүүд гоё санагдав? Тэгээд жүжигчдийн бас перформансуудаас ярил л да. Жүжигчдийн бүрэлдэхүүн сайн танд жүжигч байгаа үлдэ. Тэгтээ яг нөгөө кинондөө бол таарцсан. Дүр болгоно ямар нэгэн байдлаар нөлөөтэй санагдсан. Тэгээд амар том нүсэр бүрэлдэхүүн каст байгаагүй гэсэн мөрчлөө яг тийм нэг химиг харуулж чадсан гэх юм уу дөрвөрс цаа дөрүүдээр. Тэгээд манай эмхтэйгийн дүр чинь бэлээ. Эхнэр Сьюсэн. Сьюшан. Сьюсэн дүр бас айгүй таалагдсан нэг Андрю Гарфилд илүү хоршоод meaningful юм утга учиртай байж байна. Аа. Юу яг Сьюсний дүрт тоглосон жүжигч нь Александра Шип гэдэг жүжигч юм байгаа. Ерхдөө өнгөрх кинонод энэ бас үзчихсэн бол гой гой кинонд тоглож байсан. Love Simon энэ төр тоглож байсан шүү дээ. Бас хэрэг үзчихсэн бол маш гой кино байдаг. Ерхдөө гой гарч ирж байгаа гой жүжигч юм бас байгаа. Эндрю Гарфилдийн партнер бол тоглосон бас айгу баяртай байна. Эндрю Гарфилдтэй шүү дээ. Юу ярих вэ? Үнэхээр л яг амьдрих хагас хайрлаа энэ залууг. Үнэхээр 2014 оноос хойш Spider-Man Amazing Spider-Man 2-ыг би анх юунд үзчихсэн л та. Театрт миний анхны театрт үзчихсэн кинонуудын нэг байх гэж бодож байна. Нэг нь үзээгүй байж шууд хоёрлоо мартлаа. Миний бас тэр киног үзсэн юм юу? Гадлын хөдлөлт гэхгүй би тэр чинь санаасаа хэлээд яах вэ? Багийн хөөхдөөсөн. Тэгээд юу ганцаар үзчихвэс юм аа. Яа чи ээж авд нэг ажил гараад ганцаар үзэх болсон. Тэгээд театрт очиод яасан чинь 10 минутын өмнө кино эхэлсэн. Тэгээд би тэрийг үзэхгүйгээд эхнээс нь үзээгээд 2 цаг гарна гэнт зүгээр би чинь жоохон хөвгт хийх юм байхгүй ч би босчул төөрчин яг үнэ театр тэгээд зүгээр нөгөө театрын дэлгэц 2 цаг хар суучаад киног үзчихсэн тохиолдоод байхгүй тэгээд бас яалтчгүйл гүс бомб те муу киногийн би мэдчихэе гэхдээ тэр үед бол үнэхээр айконик үнэхээр гоё байсан тэгээд миний бүх цаг үеийн хамгийн спайди коп тэр үед баяртай байна яг Emma Stone, La La Land дээр Оскар авсан шүү дээ, мюзикл киногаар. Тэгээд Andrew Garfield бас нэг мюзикл киногаар Оскар авсан бол нэр үнэхээр ёо. За тэгээд энэ бол Jonathan Larson гэдэг хүний намтарчилсан бүтээл байгаа. Тэгээд
Дуунууд нь бол дандаа Джонатан Ларсын зохиогдсон, өөрөх нь дуулдсан Бродвей тавигдчихсан дуунуудаас дүү шинжилэн гэх юм уу зүгээр яг жүжигсэн бүлтгэн яриад дуулж гаргасан хөвлөгөө ба дуунууд хэр санагдав. Тэгээд тухайн синдээ нэмс кинонда ерхэд яг хэр нөлөөтэй байсан гэж санагч, хэр гоё зохицсон гэж санагч. Яг нөгөө ямар нэг үйл явдал болоход тэрнтэй холбоотой дуунууд тангавчсан шүү дээ. Ард нь явсан. Тэгээд яг нөгөө тэр дууг дуулж байгаа хэсэг дэс явсан. Дуун чинь Happy Birthday гэдэг дуугар эхэллээ. Ямар дуугар? 3090 гэдэг. Аа тий. Тэр дуугар эхэлсэн. Ер нь эхнээсээ л аягүй юм сонсголтой ингээд чихэмд гулгаж ороод ер нь тий мюзикл гэдэг бол харуулж чадсан гэж бод. Аягүй гоё дуунуудтай байсан тий. Үнэхээр сонсголтой. Өгнүүд нь ч гэсэн ямар ч гоё. Andrew Garfield ямар ч гоё дуулдгий яг үнэндээ. Би киногоо үзсний дараа яг бүхэн цомгийн юм уу яг нөгөө саундтракуудыг нийлүүлсэн юу байдаг швэ плейлист гаргацсан байдаг. Альбом гэж хэлэхэд яг офишиал гараг болохоор бас жоох хэцүү юм. Гэтэл яг юу нэг альбом гэж ярьсан швэ тэ. Тэгээд тэрийг хоёр дахин сонссон, хоёр давтаж сонссон. Үнэхээр гоёс яг дуу болгоны нөгөө хай хай ингээ лала ленди саундтракуудыг бас ингээ сонсдог байхгүй. Гэр шиг яг тэр тип хүмүүдийн хэрэг бас сонсохоор давтаж сонсохоор гоё байсан. За тэгээд зөвхөн руугаа нэлээ авч ярэг гэвэл зүгээр талгцсан хэсгүүдээс дуртай шиг спойлгүйгээр яг гоё талгцсан моментуудаас гол спойлгүйгээр талгцсан гэвэл одоо чинь хэлээс за за талгдаагүйгээр дуртачихаа хрен цөөх юм шиг байна. Ер нь талгцсан хэсэг аягүй хололтой тий. Тий яг одоо талг ер нь ерөөд бүтэн талгцсан болохоор яг гол яг голч шилэх гэхээр аягүй нөгөө Andrew Garfield-ийн дүрх буюу нөгөө Jonathan Larson-ы найз байгаа Michael. Robin the Jesus гэдэг жүжигчин тоглосон юм байна. Энэ жүжигчин бас дүрдээ айгүй гоё таарсан санагдсан. Ер нь гоё гаргасан. Хайр татам дүр байсан тийм бас хөөхөн. Гэй залуу юм даа. Гэхдээ би яг гоё ойлгохдохоор ярьчлаа. За. Энэ дүр айгүй гоё байсан. Тэгээд миний сэтгэл хамгийн үлдсэн дүр нь нөгөө биш ээ. Моментийн дуртах юм бол нөгөө энэ дүр дуулж байгаа нөгөө Is This Real Life гэдээ дуулдаг шүү дээ. Тэр сийн бүр үнэхээр гоё байсан. Оскар дээр ч гэсэн нөгөө Best Actor-ыг юу гайхтай яг тэр сийнийг явуулж ирсэн надад. Тэр бол хамгийн түрүүнд сэтгэлд яг орж ирэхээр сийн байсан. Эмоциональ бүмиг санагдуулт. За дараагийнх нь дуртах юм бол Swiss-ний дуулах дуулдаг хэсэг байгаа. Нөгөө жүжиг дээр нь ингээд давхарлаж орж ирдэг шүү дээ. Тэр бас айгүй таалагдсан надад. Яг нөгөө мюзиклүүд нь яг хэрэгтэй үедээ орж ирчихсэн болохоор илүү хүчтэй юм шиг тийм ээ орж ирчихсэн. Гоё орж ирчихсэн. Тэгээ мюзикл үзэх чинь бас ийм гоё юм шүү. Тэгээ би бүр хай скул мюзикл ээ. Шинэ үзчихсэн. Маргааш нэчэлтэй тий. Гэтэл яг бүр үнхээр жаргаж үтсэн. Юм жаргаж үтнэ гэж байдаг шүү. Бүр тий нэг цаанасаа л ингэ сэтгэл дүүрээ. Оо ямар гоё юм үзэж байна гэж юм. Цаанасаа нэг хаппи яг тийм байж бол чадсан миний хувьд. Тэгээд emotional хэсгүүд зөндөө гоё emotion ч байгаа, муухай emotion ч байгаа тий. Аль аль нь маш өндөртэй. Тэгээд тэр болгонд л сэтгэлдээ шүү дээ яг дагаал намрал ажиллаан л та. За тэгээд ерөөхдөө энэ бүтээл зөндөө маш их таалагдсан, маш гоё бүтээл байсан. Надад бол үнэхээр таалагдсан. Яг улаал л энэ төрлийн хэмжээнд бол мэдээж тийм all time classic бол биш. Masterpiece бол харах шүү дээ. Тэгээд юу хангалттай. Almost master. Masterл piece гэдэг байгаа шүү дээ. Өөр spoil-гүйгээр нэмж ярих юмнууд байна уу чамд? Heat дээр ч юм уу, editing ч юм уу тий? Өнөөрэй. Сцен солигддгууд нь бас айгүй үнэрсэн. Нөгөө ямар нэгэн болсны дараа ямар нэг үйл явдал одоо ингээд кинонд нөлөөлөхгүй зүйлүүд болсны дараа нөгөө Andrew Garfield тайзан дээр ингээд дуулаад байдаг шүү дээ. Нөгөө Ardan багийнхан суудсан тэр хэсэг. Тэр хэсгийг би эхэндээ жоохон ойлгоогүй нь юу болоод эсвэл нөгөө дараа нь ямар нэг юм бодлол болоод тэрийг ингээд хатлаад оруулсан болов уу? Аа. Тийм, ер нь тиймэрхүү гэж бодсон. Тэгээд үйл явдал шилжиж байгаа. Тэгээд нөгөө мюзикл гэдэг утгаар илүүд нөгөө уян одоо гулгаал гэж гулгаал тиймэрхүү байсан болохоор илүү нэг тийм сайхан. Аа. Оскар дээр film editing гэсэн төрөлд нэр дэвшсэн байгаа. Энд бол бас өсөлтөд wordy гэж бодож байна тийм. Тийм, тэр нь бол би бос киног нь үзээгүй л дээ. Гэхдээ ер нь бол миний бодож а миний хувьд ч гэсэн ерөөхдөө санал нэг байна. А гол дүрийн жүжигч маш гоё байсан. Филмэтэн ч гэсэн өрсөлдөдөөс зүгээр хоёр үзсэн. Үсэгтээ яг дуу төрөлд бол нэр дэвшдэггүй л байх та тийм. Өмнө зөвхөн зөвсөн ашиглагдчихсан.
яг original song гэж явуулдаг байхaltaй. Тэрнээс биш төвчгэр дунууд байсан л санагдсан надад. Тэгээд Andrew Garfield-ийн хоёр дахь нэр дэвшлээс ихнийх нь нөгөө нэг дантай. Hacksaw Ridge. Тийм. Түүгээрд чинь Missing Space-ийн хоёрын дараа 16 он тухай. Тийм. Тэгээд цаг нь болоогүй байгаа юм байна л гэж болсон. Гэтэл нэг 10 жилийн дараа ч юм уу 15 жилийн дараа ямар ч нэг Oscar байх болов гэж үзэн. Гэтэл нас явах тусам зүжиглэлт одоогийн зүжиглэлт нь бол ингээд залуу тэрэн дээр чинь яг нэг дүрэн таардаг. Тэгээд тэрийгээ чинь яг гаргаж чаддаг болохоор яг 15 10 жилийн дараа яг ямар хуу зүжиглэлт ямар дүр төрлөөр гарахыг бас айлж байна. Гэтэл улам чанарч байгаа. Өөр зэвэрхгүй баха гэдэг нь бол ихтэй байна. Яг тэгээд тийм олон кинонд бас нэг сүүлийн хэдэн жил тоглоогүй байж байгаад бас буцаж ирж байгаа гэхэд болно шүү дээ. Хамдаг ерхэд үйлдэж байгаа. Тэгээд Andrew Garfield-ийн гой гой прожектууд ара арасаа зарлагдсан байгаа. Үнэхээр happy to see тийм нэг хүлээж ин. Одоо энэ сард Andrew the Heaven of Heaven Andrew the Heaven of за за нэг тийм нэртэй streaming service-ийг татдаг цуврал байгаа бас хүлэг юм баха. Бас тэрийг бас амар хүлээж байгаа. Тийм ээ. Хэшилгээ бол та гэхдээ үзнэ. Үзэх болно. Хамгалж үлдээж мэлтэйгээ таам байгаад. За тэгэд энэ хүртэл сонсон бол баярлалаа. Энэ хүртэл яг спойлергүй ревю явуулла. Одоо энэс хоошо яг дөрүүдийн туулсан юм болгон emotion scene-ууд те яг спойлтой үзэд ярилцах болохоор та киног хараахан үзэж амжаагүй байгаа бол үзчихээд буцаад ороод ирээрэй гэж зөвлөмөр байна. Гараарай. Та үзэж штэ. Гараарай. За дөрүүд нь ингээд туулж байгаа юмнууд байгаа. Тэгээд дөрүүд дээр ерөөхдөө суулж ярил л да. Аюу ярины сэтг болохоор агуулгатай кино байсан гэж бодож ирвэл чи ямар дүрийг онцлж хэрмээр вэ? Нэг мэдээж Джонатан Ларсон. Джонатан Ларсон дээр дүрийг тулгуурлаж кино хийж байгаа болохоор нэгдүгээр дүр Джонатан Ларсон. Тэгээд бас эхнэр нь. Эхнэр нь зөв найз зөвхөн. Тий. Найз зөвхөн хондор нь яа гэвэл өөрөө цанаасаа өөр газар ажиллах урилга авцсан. Тэгээд тийшээ явбал илүү сайхан амьдрахын тодорхой олон нэг бол одоогийн байгаа байдал нь хангалттай struggle байгаад байгаа. Нөгөө тийм учраас нөгөө карьер хөөсүүлэг үүтэй хамт Джонатан хамт үлдэх үү гэдэг сонголтыг шаардлага тодорхой. Тэгээд тэрэн ч гэсэн нөгөө кинонд бас нөлөөлөд Джонатан Ларсон илүү нөлөөлж байгаа болохоор хоёр дахь удаа чинь тэгээд гуравт нь найз юм. Майкл. Майкл. Нэг дүрийг дэмжиж байгаа илүү нэг юм оо сапплот гэж ярьдаг шүү дээ. Тэр шиг нэг нэмэлт супорт хийж өгч байгаа юм болохоор тэгээд энэ гурав юм. Аа за ерөнхийдөө миний өвчсөн яг тэгээ гэж бодож байсан. Тэгээд энэ гурван дүр дээр илүү сүйлээд ярьчээ. За Джонатан Ларсны хувьд бол ерөнхийдөө найстайгаа цуг Нью-Йоркт ирсэн. Тэгээд хоёлаа урлагаар явах сонирхолтой. Майклын хувьд бол жүжигчин юу тэгээд Джонатан хувьд бол тэгээд Бродвей жүжигчээд байдаг тэгээд дуу зохиогч найруулагч мюзикл найруулдаг хүн их чинь тусдаа нэртэй байдаг байлгүй дээ тийм хүн болохыг хүсэж байгаа хоёр уран бүтээч залуу байг хүсэл нөхөлтэй хөдлөдүүд том хотод ирсэн байгаа. Тэгээд өчөрхөд тийм хэдхэн сар тутам тэгээд хангалттай хэмжээний юугаа бол хийж чадаагүй байгаа. Уран бүтээлээ төрөөж амжилттай дүр чадаа. Олны тийм нүдэн дөрөгө баталж нут гарахын чадаагүй байгаа. Тэгээд гадуур дотор юуроо явдаг тийм хийгээ явдаг. Тэгээд цагийн ажил хийдэг настайгаа юутайгаа зүг найз зөхөнтэйгаа зүг нэг төрөсийн байр байр амьдэрдэг те төрөсийн ер нь нэг тийм нэг өлттэй газар бол амьдэрдэг те дундарч дундчаас доогоор зүгтэйгаа таньчих имзэглдэг аа нөгөө юу ч хийж бдэгээгүй амжаагүй байгаа болохоор тэгээд киноны нэр ч гэсэн өөрөө тиг тиг бум тиг тиг бум тиг тиг гэдэг үгийг кино үзэх явцад бол ойлгоно нэг юу болж байгаа тэр тиг тиг гэдэг нэг юуны тиг тиг яг ч байгаа тэгдэг. Нэрээр одоо спойлерт юм шиг шүү дээ. Нөгөө цагийн зүү явж байгаа илэрхийлж байгаа. Тэгээд нөгөө цагийн зүү явж байгаа цаг хугацаа өнгөрч байна гэсэн үг. Тэгээд чихэнд нь байнга сонсогддог болсон байсан сүултээ. Тэгээд ягаад гэвэл нөгөө цаг хугацаа явж байгаа мэдж байгаа. Өөр хэн цаг хугацаа чинь тодорхой хэмжээгээр явж байгаа. Цаг нь дуусах цаг гэсэн мэдж байгаа болохоор. Энэ бол тиймэрхүү утга. Тэг уран бүтээлч хүний хувьд те яг 7 хоног биш э сараар цалинчаад явахгүй тийм амжилт нэг тийм төсөл мөстөс ч юм уу яг эсвэл нэг тийм арилж намнаас тийм тэр болцлоо хамаарахгүй тийм яг мөнгө бол нэг тийм амар чухал биш зүгээр л ингэдэг хэрэгцээг анхаарах төрлөлтэй гэдэж явах юм уу тийм байр хоолны тэнгууд уран бүтээлч хүний хувьд ингэдэг ингэдэг байнга явагдалаа алгаад ингэдэг хөшөрч чинь тийм
30 хүүхдээ тэгэхэд ямар нэг өөригөө батарч нотлсон уран бүтээл төрөв дамжаагүй байгаа ямар нэгэн тийм хүнд ингээд майгийн харуулчих юмтай байгаа биш те. Тэнгүүд өөрт нь ингээд ямар давчтмал байдал үүсэж байгаа юм л та. Яг өөрийнхөө хүсэнд хүрч чадаагүй. Тэгээд тэрэндээ хэрэг гэж хичээж байгаа боловч нөгөө тиймдээ боломж нь алддаг юм уу? Тэгээд дээрэс нь нөгөө найз зөвхөнх нь одоо юу гэх юм ил үзүүлэх шахалт үзүүлэх үүсгэсэн тодорхой байдлын чиг нөгөө өөр чинь явах хүсэж байгаа. Нөгөө амьдрал илүү дээшлээс хүсэж байгаа болохоор тэрэнд илүү бас юм прешэр дарамт болж шахалт болж өөрийнх нь шалтууд ирдээс. Тэгээд юм нь хөөгдөж байгаа юм шиг байгаа байхгүй те. Ингээд цаг хугацаатай уралдаж амьдрна гэдэг аа. Яг гэвэл бидний ингээд амь нас тэгээд за бүр онцоо тэл чинь залуу нас хязгаартай. Тэгэхээр тэнд багтаж нөгөө физиклий ч юм уу те яг ментали нөгөө юу гэмдэ сэтгүүлч ингээд чадхтай байгаа дээр гэх юм уу те. Одоо ингээд хөшөөд гоё юм гарч болохгүй гэж хэлж байгаа юм биш мэдээж гарна л те. Залуу багш шиг бол тийм хутгийн сэтгэл ч юм уу те. Тийм гоё хөг аялахыг олж чаддаг ч юм уу уран бүтээлч хүний хувьд. Тийм юм чинь багсаад явна. Хөшөөд тусмаа илүү туршлага заадаг байхаа гэж боддог миний хувьд. Мэдрэмжээр ихээс илүү туршлагаараа урлагийг хийжтэй болчихдаг ч юм уу те. Тиймэрхүү юмуд яг би сайн мэдгүй л дээ мэдээж зүгээр тэгж боддог. Тэгэхээр ялан нас ялч байгаартай байгаа жоонууд нь лаарсны хувьд тэр бол маш том асуудал болж байгаа. 30 хүрэх цаа мөртлөө юу байгааг бол амдэрлийн 3.1 өнгөрцөн байна гэсэн үг шүү дээ. Тэнгүүд ялч руу бид нар тэр одоо бид нар 12 дугаар ангийнхаа томчуудын хувьд бол сонсох юм бол ингээд юу ч биш. Санагдаж магадгүй л дээ энэс цаашаа олон страйклууд олон амдэрлийн асуудлууд мэдээж тулгарх нь ойлгомжтой байна. Гэхдээ бид нар ч гэсэн одоо ингээд нэг тийм цаг хугацаанд хөгжөлтэйгээ юм шиг мэдрэмжтэй ялц мэдрэгдэж байгаа байхгүй. Би өөрөө ингээд одоо ингээд подкаст муувиг өнтрий бичээ сууж байгаа. Тэгээд сорихлоороо хөгжим мөгжим биштэй тий. Тэнгүүд одоо ингээд цаг хугацаа нэг айгу хөгдөд байгаа юм шиг мэдрэмж айгу төрчл хандлаа зөвхөн энэ бүдийг хаяад орлоо зөвхөн 12 дугаар ингээд хөгтөр бодод ойлголоо гэхэд ч гэсэн эсвэл ерхий шалгалт хаяанд ирцэндээ тэнгүүд гадагшаа хэрвээ явахаар бол apply entry-д яг өндөө бас дуусах талбаргаа хандсан тий. Ерөнхийдөө дууссан айгу тэнгүүд биднэрт ингээд бас хойноосоо хөвлөж байгаа юм шиг хөгдөж байгаа юм шиг ингээд юм айгу ингээд дарамж халтай бол ингээд юм хажигдчих бачимдчих байгаа юм шиг мэдэмж бас ингээд төрөлтөө ижилхэн санагдаж байгаа байхгүй юу гэж бодож байна. Арсны кейстэй цаг хугацаа ингээд яваад байд. Хангалттай амжилтанд хүрэх чадаагүй, хангалттай юм бүтээн төрүүлж чадаагүй байхад цаг ингээд тулаад ирдэг тийм. Үеийнх нь яаж явж болж юм тийм. Үеийнх нь яг Майклын кейстэй бас гарч байгаа шүү дээ. Зүгээр л болоод өөр юм хийгээд тэр нь илүү амжилттай. Одоо амжилттай гэж ярих юм уу илүү амжилтын амьдрал боломжтой. Тийм болохоор одоо яг нэг замаар явж байгаа хоёр салсан хоёр үнийг л харуулж байгаа юм байна л да. Ер нь бол гал дутх нь. Тийм. Сая гоё хэллээ. Тэгээд нэг хүний хоёр өөр амьдрал гэж бас хэлж байна тийм. Джонатан Ларсон бол өргөжлүүлээ явцсан. Майкл бол ууж өгөөд өөр арга замыг сонгосон. Тийм үү? Яг амжилтанд хүрэх төсөөс үгүүдээр бол маргаантай. Аа. Чадам чадахгүй юм байхгүй шүү дээ Майкл явд. Харин Джонатан Ларсон бууж өгөөгүй. Аа одоо ингээд нэг зорилго тавиад ууршаа явахад мэдээж замд цаад бартаа зөндүүлэх таарна л да. Том жижиг маш олон чулуунууд таарна, нөхсөв таарна тийм. Тэр болгонд бүдэрч өнөх ч юм уу тийм. Ямар нэгэн тийм байж болно. Гэхдээ зөндөөс өөр жим замыг сонгох ёстой биш. Магадгүй жонот нь ларсан шиг өөрчлөлөө тууштай тэмцэх хэрэгтэй байх. Тэгээд дараа энэ дээр л яг жонот нь ларсны утга агуулга амьдралын утга учир тийм. Тэр юмроо бас зал орчихчих л юм л да. Үеийнх нь ингээл хүсээгүй байсан ч хамаагүй ингээл офисын гой гой том ажлууд хийгээд ч юм уу те. Яваад амьдралаа баталгаатай эдэнцгийн үед те хангалуун амьдарч болоод байдаг л жанатлан таарсанд их боломж байгаа. Гэхдээ хүсэхгүй. Хүсэл байхгүй. Тэгээд ягаад уучих болоо гэдэг юм байсан. Нэг хангалттай зөвлөс гаргаад үлдсэн шүү дээ юм аа хингээд. Эхнэр нь бол явахыг хүсэж исэн. Тэгээд өөрийн нөгөө явахгүй гэж хэлсэн. Тэгсэн чинь ихэнх нь болохоор би болохоор тэр ингэсэн амч нөгөө зүгээр л явахгүй гэдгээ хэлсэн бол үлдэх байсан гэж сүйсний өнцгөөс. Чамайг явуулмаргүй байх гэсэн бол би үлдэх байсан гэдэг. Үнэхээр яг үнэхээр яг санаал дипрэф. Ямар хугацаа алгаач вэ? Үнэхээр яг энэ үгүй хэд татчих ба тийм. Зөндөө ярих сэтгэвчтэй маш сайн л бүтээл байлаа гэж бодож байна л да. Жонатан Ларсны хувьд тэгэл
мөшн дотор нь яг гэдэг юу болж байгаа юм те ингээд тэр юмдаа бас ингээд нүүдлэр обсесд болсон те нөгөө их нэр нь байдаг штэ нөгөө чин мүчиг дуу яаж дуу болгохыг тухай бодоод байгаа юм шивс те гээд тэр юмдаа нэгт донтсон яахад дүү яг гэхээр дандаа хөөгдсөн 50 байх боломж болоход 50 байх одоо бодол болоход мэддэг үх юм өөрөө 50 байх гэж чадахгүй гэсэн нөгөө шүүхчих дүр байгаа те за би нэрийг мартчихаг ус заварчлаа хоёр жүжигч юм байдаг. Тэр интер Бродвей жүжиг 28 таа анх тавьчихсан байжсэн те хангалттай тавьчихсан байсан. Гэтэл би одоо сарын дараа 30 өгч чинь одоо миний ингээд миний үеийнх ингээд бүтээж байгаад болоод явж байхад би тэдний хажууд ингээд нөө гон байгаад байгаа байхгүй те. Яг тэр жүжиг бол нөгөө буу зөх ирсэн. Хүмүүс санагц зүй ирсэн. Тэгээд найз дээр очив. Найз нь болохоор хэл нөгөө компани одоо дэжгүй ажиллах болсон. Тэгээд наа чад ажил өнө би юу ч үгүй аяртаа уугаа нөл уугаа цагийн ажил хийгээд тэгсэн чинь чамайг би бууж өгөөс гэж хүсэхгүй байна. Тэгээд нөгөө яасан бэ гэхээр өглөө нь манай хүн анхныхаа презентацийн маягийн юм их тавьсан нөгөө портфолиогоо танилцуулсан. Тэгээд нөгөө хүмүүс таалагдсан гэсэн ямар нэг хөрөнгө оруулалт гэх юм уу одоо дэмжиж ажиллах. Тийм дэмжих одоо нөгөө мөнгө нүгээр дэмжиж ажиллах газар олдоогүй. Тэгсэн чинь яг тэрэн дээр яг ингээл аа нөгөө хангалттай байн хангалттай зөвлөс гаргасан үнээс цааш чадахгүй би 30 өрөх гэж байгаа гээд тэгэл нэс дээр очил за би үнэхэр байли одоо хангалттай өөр ажил олли чамд ажил байна уу гэсэн чинь найз нь болохоор нөгөө бууж өгсөн байсан найз нь түүний бууж өгөх хүсээгүй ягаад гэвэл өөрөцсөн маатгүй гимсдэл байх л да нөгөө хэдийгээр өөр нэг боломжтой замыг сонгосон ч гэсэн ингээд юма хийчихсэн нөгөө пашн нь болохоор ингээд нөгөө урлаг татгаар үлдсэн тэгэнгүүт ингээд найзгаа өөрчлөхөнд байдалд оруулахгүй найз нь яг түрүүний потенциалыг мэддэг болохоор ингээд өөрчлөхгүй зүгээр нэг цагийн ажилтан болохыг хүсээгүй болохоор урам өгдөг. Тэгээд найз нь бас их үйл ойлгоц төсөлтэй. Жи намайг юу болж байгааг мэдэхгүй өдрөөс. Ялцгүй жанатан лаартны үед ингээд ментал брейкдаунд орсон те бүр ингээд бүх юм дууссан юм шиг санагдав те. Хичээгээлээд хичээгээлээд хэзээч хэрвээ үр дүн гарахгүй бол би яах юм бэ? Би ингээд эн зүйл дуртай байсан байгаад яг ингээд энэ цааш яваад би хизээч үр дүн төрөхгүй бол яах юм үр дүн төрөхгүй мөртлөө мөнгө аваад өлегтэй амьдэрч болох байсан маш олон замууд байгаа штэ компани ажил мэргэжилч ингээд яг тэр хүний хувьд бол үр дүн төрөх юу байхгүй штэ хин байг нэг уран бүтээлч хүн шиг яг тийм зорсон цэг төрөхгүй штэ хин нэгний төлөө л ажиллана гэсэн үгхгүй өөрөө төлөө биш хин нэгний ажлыг хийж өгөөд энэ хат мөнгө авч тэгэнгүүт маркетинг төр төр бас байгаа байхгүй цаг хугацаа ямар их үнэтэй юм бэ гэж наарч байгаа. Үгүйсээ спойлертэй болохоор ярьчих тийм Майкл ч дуртай байсан гэдэг шүү дээ. Тэмстэй. Эч аюу ч дах. Тэгэл л зам шинэ үтсэн юм аа. Жил хүрэхгүй хугацаа үлдсэн байд. Тэгэхээр яг нөгөө Жонат нь өөрийнхөө имийг ярьж байгаа байхгүй. Би ингээд дараасаар 30 үрэх чинь тийм би энэ хүртэл чи надад цаг хугацаа ямар үнэтэйг мэдэхгүй гэдгийг наастай хэлдэг байхгүй. Тэр бол бас үнэхээр л яг тавса панчлайн мэн. Тэгээд ардаас нөгөө тэр дуулдаг. Тэгэл ингээд уур амьс олон хангалттай ингээд ингээд бүр ингээд эсрэг орчихсон болохоор ардаас нь тэм дуу юмгууд тэр үсээд байгаа юм шиг. Яг Жонатны цэежээр амьсгалж байгаа юм шиг санагдсан л та надад. Энэ болгоны хувьд ингээд time is limited. Яг цаг хугацаа ингээд хязгаартай байгаа шүү дээ. Тэнгүүд мэдээж яг аз жаргалтай тэр цаг хугацаагаа яг говьор ашигладаг хүмүүс байна. Яг нэг юмний тухай ингээл нэг юм ингээл хүртэхээ л ажиллаалдаг цаг нь яваад байдаг хоцорсноо мэдээд байгаа би энэ цаг хугацаанд энэ нэс илүү ихийг хийж чадах байсан гэдэг юмуд байгаа штэ өөртөө дарам тийм хүсэл сонирхол тэгэл гимшил харуусл тэ харамсал байгаа тэр мэдрэмжүүд бас хүн болгонд л угаасаа байдаг байлгүй тэ би бас тэр үед л тэгсэн болч юм тэ тэр үеийг эхлээл энэ зүйлийг хийжсэн бол тэр юм чи яг бүдэр ингээл орчиж байгаа байхгүй тэгэхээр хүн болгонд мэдрэгддэг бас харамсалтай л мэдрэмжүүдийн нэг л тэ тэгээ манай хүн хэзээч харамсаж ийн гэж хэлж байгаагүй хэлээгүй бодоогүй юм нөгөө ингэсэн бол гэж хэлж бодоогүй зүгээр л хийгээд байгаа тэгсэн мөртлөө л чадахгүй байгаа л дуусгацсан бол тэгээ замдаа явуул байгаа замдаа яваад байгаа айгу disappointed байгаа өөрөө тэг яг явж байгаа зам нь өөрөө тийм амар дрейн зам биш байсан болохоо болоогүй байсан ч юм уу тэгээ нэг жүжигэ 8 жил битсэн тийм ухаалаад энэ ухаалаад яг өөрөө ус санаанд нийцсэн жүжиг гарч ирэхгүй те боломж нь гараад яасан юу 8 цагийн билүү 12 цагийн настай дуугаа шууд жүжигтэрэг төглөрүүлвэл бид нар үнэхээр яг тийм хөөрөнд байтга л да
хүн болгон төлөөсөө тийм харамсал байдаг гэж найдаа. Хэрвээ тийм юм байхгүй бол үнэхээр таны өмнөөс баяртай байна. Та чадчаа proud of you man. Тийм гоё гоё ярина хэлэтүүдийг зөндөө байна л да. Тэр ингээд зөвхөн яг өөрт нь нөлөөлөхгүй байхгүй. Найз зөвхөн би найзт нь тийм ямар их нөлөөлж байгаа. Jonathan Michael хоёр ямар гоё найзууд үлээ тийм. Тэнгүүд Аату би Jonathan-ыг яг Michael-ийн тэр өгнөөс болоод Michael-ийн тэр кейс өчлөөс нь болоод цаг хугацааны өн цэнийг дахин нэг ухаарахад хүрсэн байхаа гэж бодсон л ба. Цаг хугацаа өн цэнтэйг мэдчихээ. Тэгээд тэндээ хангалттай хөдөлмөлт чадахгүй байгааг мэдчихэж таа. Тэгтээ тэрэндээ жоохон бүхнэлттэй ч юм уу харамсалтай яваад байгаа. Тэггээр яг тэрийг яг илүү таашаал нас шахалтайгаар эргүүлээд өөрөө яг гоё юм руу явсан байх гэж. Киноноос хальт би зүгээр adventure байгаа гэж бодсон. Тэгээд хэвчэн мэдчих юм бас яг бол юу л яг энэ цаг үед ийм хийгээ байж чадах байсан шүү дээ. Тэгэхээр бид нэр яг үүндээ одоо 10 нак тий хаа байсан ажилласан болов уу гэхдээ юу гэмэрч 20 хүрэхтэй ч юм уу тий 21 хүрэхтэй за би нэг иймэрхүү хүн байна гэдэг ч юм за би нэг иймэрхүү ажлууд яар тагцсан байна ч юм уу тий тиймхүү яг жижиг юмнууд бол байгаа шүү дээ. Сэтгэлийнхээ арт гарааг бол өө дараа жил гэж суудаг юм бол амар харамсалтай багчаа өөрө төрөндө гимшгүй байж болно гэхдээ амар харамсалтай л та үүндээ амар харамсалтай бид нэр фак яг үүндээ хит үрхээ мэдгүй шүү дээ. Би өнөөдөр гэртээ харих үгүй гэдэг чи амар баталгаагүй шүү дээ. Аа тэгээд хараа. Үнэхээр энэ цаг хугацаанд би яг ингэж байхгүй. Би өөхөөс айд хүн биш. Нөгөө хийс юмгүй өөхөөс айд хүн байхгүй. Жонтон Ларсон ч гэсэн яг тийм байсан байх гэж бодож юм байна. Тэгэхээр надтай айгүй илүү фит хийсэн гэж бодоод байгаа юм санаа. Тэгээд яг үнэхээр яг эхлээд яг юу ингэж яг гаргаж авах таамагтгүй байлаа. Ингээ мэдрэмж нь орж ирээд. Эндээс яг гаргалгаа байхгүй. Яаж ангижрахыг бол би сайн хэлж мэдэхгүй. Мэдээж цаг хугацаанд юмнуудаа хийж ээж л би угаасаа дараа нь харамсалгүй үл мэдэг юм мэдчихэе. Гэхдээ хоцорсон тохиолдолд би энэ хоцорсон мэдрэмжээ яаж дарах, яаж тэр мэдрэмжээсээ зугатаах эсвэл орлуулах ч юм уу тиймэрхүү гаргалгаанаар одоохондоо мэдчихэегүй байна. Гэхдээ хоцорсон гэсэн мэдрэмжүүд одоохондоо хаа очиж бага мэдээж бас залуу байгаа болохоор ерөөхдөө бага. Гэхдээ илүү багасаа ингээд юмнуудаа гаргаад явж ирсэн бол ч юм уу те. Тот юм л байгаа байхгүй. Тэнгүүд ингээд цаг хугацааны үед насны үед хүмүүс ингээд болоогүй штэ гэж харагдаж байна. Би энэнийс илүү байх боломжтой байсан ч юм билүү те. Би энэнийс илүү юм бүтээчих чадлтай байсан ч юм билүү. Тэнгүүд ингээд хоцорсон юм байгаа байхгүй. Энд харамсахгүй л бол яг одоо ингээд яг одоо те чи одоо бос охгүй гэдэг чинь үнэн байхгүй яг үнэ. Яг одоо босоод хийх хэрэгтэй чи. Хүмүүс заавал мундаг лаг байх хэрэгтэй юм уу те. Зүгээр л өөрөөрөө суг байл та. Өөрхөрөө л аг байлт те. Өөрийнхөө хамгийн сайн хувилбарт хүрч амжилт л да. Яг өөрхөрөө сүм байгаа гэж зүгээр нөх хүмүүстэй харьцуулж байгаа юм ерөөсөө биш шүү. Чи хүний хажууд нөгөө муу сул дорой байх чинь ямар ч хамаагүй. Чи өөрийнхөө хамгийн гоё яг better version of me гэж ярьдэ шүү те. Өөрийнхөө хамгийн сайн хувилбарт хүрч чадсан байх юм бол тэгсэн тэгэл absolutely win. Чиний хувьд яг үнэхээр том ялалт шүү. Хэлмээр байна. Тэгэхэд маш олон зүйлийг бодотулсан кино байлаа л да. Би яг ингээд хил ам өвлчихгүй яг энэ дээр ингээд дотор мэдэрсэн юм аа би хангалттай гаргаж чадахгүй байх шиг байна. Уучлаарай. Тэгээд та хэд ч гэсэн яг сэтгэл хаваалцаасаа гэж бодож байна. Хүн болгоны дотор л яг тэгээд дөрөв дэх сард дуртаад байгаа юм хүн мэдэмж байдаг байх гэж бодож байна. Их бах хэмжээгээр. Тэгэхээр өөрөөхөн кейсэс ч юм уу те магадгүй мэдрэмжээсээ бас хаваалцаасаа гэж та бүхний хүсчээрээ. Тэгээд өөр хэмжээ хэрэгэд юу вэ? Өөр ч одоо баг багхдаг киного үзэх юм бол үзсэн бол хангалт бид өөр ярьж байгаа хангалттай болох жоох ер нь үзээг угаарууд үзчих явах юм бол тэгэхээр хэрэв үзээг мөртлөө өөний мөртлөө сонсцсан бол баярлаа. Гэхдээ яач юм бэ те нэг хэрэггүй байсан шүү дээ. Аа тэгээд ялтж байна гэх юм үнсхий те хүнд амьсгаа ахуулах кино байлаа л та ялтч гэх юм байлаа. Тэгээд сайхан амьсгалах боломж олгох. Энэ дөрүүд дээр ярих юм бол Майклийн хувьд бол буугаад өгсөн байгаа. Сүсний хувьд сүсний үлцгэс тийм үнтэй байхыг юм хөөе. Яг яаж үлэж явах хэвэл юм бол тэр хүнд итгэж байгаа амжилтанд хүргүүгүүд нь итгэж байгаа үгүй дээ биш зүгээр яг тиймэрхүү mental breakdownд орсон тийм яг тиймэрхүү хэвчлээ нэг юмд obsessed болсон хүнтэй хамт байх тэр хүндтэй яг ирээдүг үзүүлэх ч юм уу тийм ирээдүг хамт авч явахд ихэд ямар байх болоо. Тэрнээс гадна өөрт нь боломж гараад ирсэн байгаа шээ Монгол нь. Тэгээд тэрийгээ хөөгөөд боломж бий. Үгүй болвол а хамт үлдээд одоо тэр хүний ха юу чадах юм хараад байгаа. Яа за бас яриж байгаа хатуул л л надад чи өөрөө мэдэрч бүтээлчтэй өөрөө ажлууд хийгээд явах боломжтой. Яг нь өснө төвч чи өөрөө газар руу явах юу гэнэл жоохон хэлгаар тийм байж болно.
шашин тавина гэсэн үг байна. Аа Тэгээ тэнд дээр ямар ч юм бэ те. Тийм тийм. Үнэхээр яг тэр хүн найртай байгаад байдаг. Эсвэл яг хамт байхад хэцүү болж эхэлж байгаа юм л тэр хүний юу. Тийм. Яг үнэхээр тэр хүн нэг донтцсан тэгээд яг гимшиг харуусах мэтрэмжүүд ингээд холилдож сүлэлттэй тэгээд тэр чинь дотор бүр импайр босгоод байж байгаа тэр цаг үед яг тэр хүний хажууд байна гэдэг бол хаврын өглөө тэгээд үтгэн гарахтай адил юм аа. Үнэхээр яг хэцүү юм л да. Яг юу яг яаж болох те. Ингээд энэ кино хамгийн гол нь ингээд зангидаа төрчихсөн. Тэ хамгийн их асуудал өнөөд ингээд зангидаа мэдрэмж өгөөд төрчихсөн. Хэдэг ингээд эндээс ингэж гарч болно гэж юм уу те. Тийм гаргалаанууд бол үгүй. Яг хуу Джонатан Ларсны юунаас ганц авах болохоор тэгээ бас миний баримтлалтыг зарчмуудын нэг бол ингээд тууштай байх. Энд бол хамгийн том point юм болов уу гэж бодчих нь те. Ямар ч батнасаад гарч иж болно. Том жижигч болоо нөхсөв ангал хавц л үед юм бүх юм танд таарч болно гэхтээ аялал өргөжлүүлсээр л явах хэрэгтэй. За нэг харсан цэгтээ өргөх чинь хамгийн гол шүү дээ тий. Тэр чинь уулын хин нэг хүний уулын бэлд байна уу? Өргөлт нь байна уу? Хамгийн өндөр тэг хүрхээ юу ч байж болно шүү дээ. Олон та яг тэр зорьсон хамгийн тийм өнлсөн цэг рүүгээ л яг хүрч очих чинь тэ нэ. Магадгүй лайф meaning of life ч юм уу тий. Тэрхүү утга учир чинь байж магадгүй болохоор тэгээ хайтаж бит яг хөтөлж хөртэй арай нүү маргашаа хоолгоо тий яг гоё апартмент амьдрэх байж болно байж болох штэ тий бид яг яг тэр бол үнэхээр яг тэр чинь зүгээр л хэрэгцээ штэ хэрэгцээ байгаад байна л даа тэр хэрэгцээнд хүрчээ цааш мөрөдлөө хөмөр байна гэхтээ тэрнээс мөрөдлөлтөө хүрчээ тэр хэрэгцээг хөөснөө сая бол тий тэгвэл бас гоё тий гэхтээ хэцүүлтэй яг тийм нөхцөл байдал олонжил амьдраад үнэхээр яг тэг чадах хүмүүс юуны шүтэл амьдраа та тийм яг тэр чинь яг бодогдож ихлэх байхгүй. Тэгэхээр танарт бол үгүйс ингээд тэгэрээ ингээрээ юм байгаараа гэж хэлэх гээд байгаа даа биш яг мэдрэмж төрсөн сэтгэлээ хаваалцсан яг би энийг илэрхийлж чадахгүй байгаагаараа өнөөдөр сугуйж болно тийм. Энэ бол яг бидний харах өнцөг өөр байгаад л тийм миний одоо ингээд struggle-тад байгаа мэдрэмж үйл явдал кейсүүдийг аль хэдийн давтсан тэрийг яг ингээдчсэн гой болсон юм байж болно. Тэр үгүй юм байгаа л happy for you. Тэгээд бидний хамгийн гол нь тэгээ хаалц царай гэж хэлмээр байна. Энэ кино заавал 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 үзээрэй. Ялангуяа мюзикл ч юм уу тийм надарчилсан бүтээл зорихдаг бол ялангуяа таалагдсан байх гэж бодож байна. За тэгээд өөр төтөөр өгсөн юм байна. Хоёрын өрхөд өндөрлөх талбараа хамтхав. Өөр өөр ярих гэд баг юм баг. Ерөнхийдөө киноны санаа бол тэр тэгээд дөрүүд дээр ямар нэгэн тулгарч үзүүлэх байгаагүй. Аха. Тийм ер нь. Тэгээд а нэг point бас гаргаж хэлэх мартсан юм байна. Джонатан Ларсны эргэн тойронд байгаа найзууд нь маш салуугаараа насварчсан. Тийм л үү. Сүүлийн 2 жилд 3 оршуулганд явсан гэж хэлсэн шүү дээ. А сая тэгээд сүүлийн нэг найз нь бас ингэж байна. Тэгэхээр team юмны хажид байгаа хүн цаг хугацаанд илүү хөөгдөж байгаа байхгүй тийм. Тийм яг одоо дараачихан жишүүл хийж байгаа юм шиг санагдав. Дүм юм байд шүү. Нэг ингэ хаалганууд ингэ онгойлгоцсон. Төвшөөд өгдөгтэй. Сүхэрцэн скал. Тэгээд Джонатан Ларсон бас харамсалтай нөөрө тийм урт наслаагүй юм байлээ. Бродвей жүжиг тавьсныхаа 5 7 төрөвцөө жилийн дараа насварсан. Бродвей жүжиг тавихынхаа өмнөх өрөө насварсан. 30 байхтай та гэж хэлсэн шүү. За кинон дээр Бродвей жүжиг тавихын яг өмнөх өрөө насварсан гэж нэг хүн хэлсэн. Тэр нь юу байгаад байна. Гүйлсэш. Ноо Стивен Хокинс Стэнли 2 тийх нэг жил амьдэрсэн бол амьдэрсэн байсан бол хар нүхний зураг Avengers Endgame 2-ыг үзсэн тийх бүх амьдралаа юунд зориулсан аа тэгэхээр Jonathan Larson ч гэсэн хэрэв нэг шүнд авцсан байсан бол тийх яг амьдралын хутгаж ирэх юм уу Broadway жүжиг үзэх байсан байна Broadway жүжиг үзэж чадсан бол тэрнээс аз жаргалтай төсөл гэж байх уу түүний хувьд л байх тэрнээс аз жаргалтай юм жоохгүй манайс бидний хувьд бол тэрнээс бүнэгтэй юм гэж бодох байхгүй юу За тэгэл ерөөхдөө энэ үгээр өнөөдрийн review spoiler cast-тэй холилдсон подкастыг дуусгая гэж бодож байна. Зүрх өвд чинь подкаст хийж байгаа даа. Тэр үнэхээр яг үнэхээр хүн дээр амсгаа авчина. Би яг маглаад байгаа биш шүү дээ. Тэгээ энэ ерөөс тийм худлаа юм байхгүй шүү. Яг надад үнэхээр л ингэж санагдаж байгаа болохоор яг ингэж. Тэгээд энэ хүртэл сонссон бол үнэхээр баярлалаа. Тэгээд Манай өмнөх юмнуудыг сонсч ирсэн бол тэгээд subscribe мэддэг байлгүй. Үнэхээр яг энэний дараа дараа гэж гоохгүй. Үнэхээр дарахаар worthy байвал subscribe ба битгээ гамнараа. Яг энэ киноны дараа энэ юмыг ярих гэсэн. Би яг юуны шүтлөө яриад. Тэгээд яг
Нором урагчилсан байна удаа баг. Тэгээд тэгэхээр энэ хүртэл сонссон бол баярлалаа. Тэгээд хамгийн гол нь бид нартай сэтгэлээ хаваалцаарай. Тэгээд яг хөө бидний хийж байгаа ажлыг те энэ бас цаг зарцуулахаар ажил болж штэ. Үнэлчихвэл та лайк дараарай, шеэр хийгээрэй, subscribe дараарай гэж хүсэж байна. Тэгээд бас шеэрлээд олон хүн сонсох бол бид нарт гоё бидний ажлыг дэмжиж байгаа хэрэг болно шүү гэж хэлмээр байна. Тэгээд баярлалаа. Цааш та улам тэгээд гоё гоё контентын санаанууд бас ара араасаа гарч ирсээр байгаа. Зөвхөн цагаараа тий бид нар ч энэ дэр энийг хийлээ гэж сугуулаас дүн авахгүй. Мөнгө авахгүй одоохондоо. Тэгэхээр ойрхон ойрхон тайлбар татаж чадахгүй байгаад уучлаарай. Бид нар ч Джонатан л арсан шиг л цаг хугацаанд хөөгдөж яваа уран бүтээлчч юу дээ. Манайс бүгд хоёр жил тэгэхэд. Сүүлийн 2 жилд 3 чанал хаасан байгаа. Онцгчгүй болоод. За өнөөөр очиод кино Тэгээд үнэхээр баярлалаа. Тэгээд дараа дараачихаа аудио контентуудаараа уулзъя. Баярлалаа. Баярлалаа. I think of the first summer back from college. We smoked a bowl on the Kennedy breakwater and Michael told me that he was gay. Is this real? I think of our friends, so many. I think of their funerals. I think of their parents, not even 50, saying the Kaddish over their children. Is this real life? I think of them, and I think of Michael. And before I understand what's happening, I start running. Is this real? Past the pond, past the carousel. Is this real life? The ticking is so loud now, I can't hear anything. Is this real? Is this real? Is this real? My heartbeat is pounding in my throat. The wind is shrieking through the trees. The sky is darkening. I want it to stop. I want it all to stop.